А сайн байцгаана уу амьдгчүүдээ. Энэ өглөөний мэдээг хүргэе. Хамтдаа залбираад өнөө өглөөнийхөө шинэ үгийг хүлээн авцгаая. Мөнхийн эзэм таньдаа баярлаа. Та өнөөдөр бидэнд өөрийн шинэ үгийг, шинэ илчилтийг миний зүрхэнд өгөөч эзэмнээ. Та биднийг өөрийнхөө үгээр замчлаарай. Иесусийн нэрээр гуйж байна. Амен. Өнөөдөр Матай номын 3 дугаар бүлгээс хамтдаа харцгаая. Тэр өдрүүдэд Баптист Иохан Юдэнд сул гарч ирэн тун хоглохтаа гимсцгээ Тэнгэрийн хаанчлал айсуу гэж байлаа. 3 дугаар бүлгээс өнөөдөр бидний одоо мэдэх ёстой зүйл, харах ёстой зүйл юу вэ гэвэл эзэн өөрийнхөө хүмүүсийг гимшил дүрээсэн одоо нэг хэсэг байгаа. Иохан Баптист одоо гарч ирээд тэ хүмүүст усаар баптизм өгдөгсөн. Гимшлийн баптизм өгдөгсөн байна. Энэ яг ямар утгатай вэ? Бүгд нэг хамтдаа гимшил гэдэг үгийг одоо бас залан харцгаая. Гим гэдэг үгнээс гаралтай байгаа гимшил гэдэг нь. Гим гэдэг нь юу гэсэн үг вэхээр Бурхны альва хүсээгүй зүйлийг гим гэжилдэг. Гим нүгэл бүгд дээр мэдж байгаа тийм ээ. Тэгэхээр Бурхны хүсээгүй зүйлийг одоо гимшил гэдэгээр одоо эргэх тухай. Бурхны хүсээгүй зүйлээс эргэхийг гимшил гэж хэлж байгаа гэсэн үг. Нэг талаас яг мэдээж хийсэн бузар будаа зүйлээ ч юм уу гим нүглээ бид нэр улааж хэлэх гэж байна тийм ээ. Нөгөө талаас болохоор харин Бурхны хүсээгүй тэр зүйлээс бүрэн эргэх түүний дахиж үлдэхгүй байх тухай энэ ярьж байна гэсэн үг. Тэгэхээр энийг гимшил гэж байна. Тэгэхээр Иохан Баптист яг нэг хэрсэг дээр одоо юу хийж ирсэн мэхээр тэрээр усаар баптизм өгчихсэн. Нэгсэндээ хүн усаар умбуулаад усанд ороод гарч ирэхдээ ахиж гим нүгэл үлдэхгүй би Бурхны замаар алхнаа гэсэн тэр одоо өөртөө тэр одоо амлалтыг одоо биелүүлжээсэн гэсэн үг. Тухайн үед бол мэдээж юудэчүүд бүгдээрээ хуучин гэрээр амьсгалж байсан тийм ээ. Хуучин гэрээр амьдарч байсан хүмүүс байгаа. Тэр хуучин гэрээр амьдрын гэдэг маань Бурхны уур хилэн тэдэн дээр бууж ирнэ. Бурхны уур хилэн бууж ирэхээс өмнө өөрсдийгөө даруусгаж бас эзний төр гим нүглээс эргэж эзний төлөвлөгөөний дагуу амьдрия гэсэн юм одоо шийдвэр гаргаж байгаа гэсэн тухай ярьж байгаа гэсэн үг. Тэгэхээр яг энэ үед Иохан Баптист гарч ирээ тийм ээ. Гимсцгээ Тэнгэрийн хаанчлал айсуу гэв. Гэтэл Иохан Баптист доохон талд нь тийм ээ 7 дугаар шүлээс юу гэж гарч байгаа вэ гэхээр харин баптизм хүртэхэр фарисеа бас садукачууд олноороо ирж бүгд тэр хараад иж байгаа. Йохан Баптист нар ч байгаа. Тухайн үед одоо хүмүүс олноороо ирж тэр одоо гимшилд иржсэн олноороо ирж баптизм өртөж одоо нүглээсээ цэвэршүүлэгдэжсэн байгаа. Яг тэр үед нь юу харсан бэ гэхээр хоёр нүртө хүмүүс харсан. Хорт могон удмаа ирэх уур хилэнгээс зүгтэг ихэн танаар сануулв гэж тэр хэлж байна. Энэ хорт могон удан гэж хэний хэлээд байгаа гэхээр хоёр нүр гаргаж байгаа хотууд хормыг тейсэн дэр фарисе садука хүмүүсээ хэлж байгаа гэсэн үг. Тэр хүмүүс тухайн үед ямар хүмүүс байсан бэ гэхээр итгэл бишрлэр бусдын нүдэнд бол үнэхээр гайхалтай харагдаж байгаа. Гаднах дүр төрхөө бол үнэхээр гайхалтай одоо сүмийн удирдэгч нар байна гэсэн үг, тахилч нар байна гэсэн үг тийм ээ. Улс төр хүртэл аливаа нэг одоо удирдлагыг одоо удирдлагын төвшнө явж байгаа хүмүүс гэсэн үг. Гэтэл энэ хүмүүс яасан бэхээр ирчихсэн баптизм мөрөд явж ирсэн. Йохан баптист эндээс юу хэлж байна гэхээр тэрээр хоёр нүрт хүмүүсээ гэж хэлж байгаа. Яагаад гэвэл тэд нэр яг үндэ олонний өмнө ингээ тийм одоо усаар баптизм мөрөдж гим нүглэр гүмлээ угаалгаж байгаа мэт боловч дотроо ямар ч тийм гимшил ямар ч тийм одоо өөрчлөлт тэдэнд байгаагүй. Зүгээр хүмүүсэнд үзэгдэж одоо баптизм хүртье. Тэгэх юм бол энэ хүмүүстэй одоо хүн болгон одоо Иохан Баптистыг одоо зөв зөвтэй хүн тэ Бурханаас ирсэн хүн гэж харж байгаа учраас тэд зөвс ингэ баптизм мөрснээрээ би бол усаар баптизм мөртөж гим нүгдгөө болсон гэдгээ бас хүмүүс харуулах гэж одоо хийж байгаа зүйл гэсэн. Үүнийг харсан Иохан Баптист юу гэсэн мэхэр хорт могоод маажилж байна. Тэгэхээр таны зүрхэнд өнөөдөр одоо ямар нэгэн гимшил бурхны хүсээг үзүүл байна уу? Яг үүнийг өнөөдөр те бурхан хэлж яана гэсэн үг. Гаргаж хаяа гэж. Тэгэхгүй бол бидний юу гэж бодох вэ гэхээр хорт могоод маа гэж дуудана гэсэн үг. Хэрвээ бид үүнийг гимшиж үнээсээ эргэх аваас биднийг эзэн өөрийн хөөгтүүдийн хэмээн дуудахад бэлэн байдаг. Цааш нарах мод юсгэрийн шиллээс тийм ээ. Абрахам бидний эцэг гэж дотроо бүү бод. Би танарт хэлий. Бурхан энэ чулуунуудаас ч Абрахамд үр хөвгдүүд босгож чадна гэж байгаа. Яг уу юудэ хүмүүсийн хувьд бол өөрсдөө Абрахамын үр сад гэж тий. Абрахамын үр сад бол үнэхээр ерөөгдөг зохистой үр сад гэж одоо өөрсдөө мэдж байгаа. Үүгээр тэд нар бардамдаг байсан. Хайр үндснүүдээс ялгардаг байсан. Гэтэл яг энд юу хэлж яана гэсэн чинь өөрсдөө битгий Абрахамын үр сад гэж бодоо.
Тэгэхээр Абрахам ми үр сад гэдэг нь бид нар бие махбодоор ингээд тэг зүвт харагдах байх болох ч гэсэн харин зүр сэтгэлтэй одоо үннийг тэр үнэхээр эзнийг бүрэн итгэх итгэл найдвар тийм ээ. Үүний тэг тухай ярьж байгаа гэсэн үг. Тэгэхээр гимшил цохостой үр жимс гаргаж бид нар амьдрч явах ёстой. 8 дуршил дээр авсан мэн тийм бөгөөс гимшил цохостой үр жимс гаргаа гэж. Бид нар гимшил цохостой үр жимс гаргахаас Абрахамын үр садд тооцогдож болно гэсэн үг. Яагаад вэ гэхээр зөвхөн одоо махан бие тэр цусаар дамжсан Абрахамын үр сад биш харин итгэдээр дамжсан тэр Абрахамын үр сад болох боломжтой юм. Тэгээд 12 дугаар шил дээр маш гайхалтай нэг зүйл байгаа. Тэр юу гэхээр Бурхан Иесус тухаарч тийм эзэн Иесус ирээд тэр гартаа шигшигч сэрэти бөгөөд өтөрмэй гүйтэд цэвэрлээд буудагаас сарвчанд овоолж харин хальсыг нунтуршуу галаар шатааг гэж хэлвэ гэж. Библиэл дээр маш олон удаа итгэлийг үртэй зөвлөлдөг ба тийм. Тэгэхээр яг энэ үр үлдээд харин үрний гадаа байсан хальс нь алга болно гэсэн тухай ярьж байна. Тэгэхээр таны дотор байгаа тэр зүйл тийм ээ тэр үр үнэхээр одоо хэр том бэ? Тэр үр байна уу юу юм? А үгүй бол хальс байгаа гэдэг нь хоосон. Зүгээр л би итгэгчтэй, би сүмд явдаг юм чи би итгэж болсон. Эсвэл миний аав аж итгэж юм чи, эсвэл миний одоо тэр итгэж юм чи би бол мөнгө гэж өөрөө одоо битгий бодоорой. А харин яг зүрхэн чинь тэр жинхэнэ үр байна уу юу? Тэр үр нь яаж бий болно гэж тэр гимшил цохостой үр жимс гаргаснаар гэж. Гимшил цохостой. Би гимшснээрээ бас дахиж гэр гим нүглээ гэж үлдэхгүй босноор эзний өмнө тэр одоо үнцэнтэй үр болж хуурна гэсэн үг. А харин одоо гадаах дүр төрх бол ингээд шатаагдаад алга болно. Хи дими хоосон одоо гадаах дүр төрхөө хөөцөлсөн хүмүүсийн хайс мөнхийн гал шатна гэсэн зүйлэндээс гарч ийна гэсэн үг. Тэгэхээр бүгдээр хамтдаа энэ зүйлийг өнөөдөр тэгээд эзний үг өндөрлцөё. Та үнэхээр гимшил цохостой үр жимсээ гаргаж байна уу? Мөн та үнэхээр гимшиж өөрийнхөө одоо гимиг эзний өмнө улаагаад мөн түүнээсээ эргээрэй гэж та бүхдийг уриалж байна гэсэн үг. Эзний өмнө юу тааламжгүй байна? Та тэр бүгдийг хаяад харин эзний өмнө тэр гимшил цохостой үр жимсээ таалах юм бол эзэн таныг ерөөж өөрийнхөө хаанчлал давна гэдэг нь найдвартай юм аа гэсэн үг. Амен. Бүгд хамтдаа талархан эзний өмнө нэрцгээе. Хайртай эзэн минь тэндэ баярлаа. Эзэн та биднийг өөрийнхөө хаанчлалд үнэхээр дуудаж байгаа талархай эзэн минь. Тэмээ эзэн минь бид гимн өглөө улааж таны өмнө ирж бас гимшил цогц үр жимсээ гаргахад та бидэнд туслаач. Тэгээ таны өмнөхөөр даруугаар ирэхэд та туслаарай эзэн минь. Эзэн тэр үнэхээр тэр итгэл дотор боссон итгэл дотор үнэхээр таны хүснэг юм болж хувирахад та бидэнд туслаарай. Тэндэ баярлаа. Энэ өдрийн минь та ерөөгөөрэй, таны нэр алдарч болтугай. Есүсийн нэрээр талхан залбирч байна. Амен. Эзэн та бүгдийг ерөөх болтугай. Тэгэд гимшил цохостой үр жимс гаргаж, эзнийг алдаршуулаарай. Амен.